Тань мэдгүй зангиат л биз. Бид нар нээлттэйгэд одоо сар орчин болж байна. Өнөөдөр бол 1-р сарын 2-ны өдөр буюу 2024 оны цоо шин философ ба хүн төрөлхтний түүх одоо нэвтрүүлэг маань шинэ дугаар гаргаж ирэх гэсэн үг. За шинэ оны минь. За шинэ оны минь. За ходоодор дүүрэн нийсэн салаад бууцтай. Аа зөксөө цагаа бууц салаад идлээ. Одоо тэр яаж шингэх вэ? Одоо философи ярихлаар бууц хурдан шингэдэг шүү дээ. За тэгвэл сайхан шингээцгээе. Тэгье. Шинэ ондоо хэдүүлээ. Гоё философ ярьж шинэ оноо эхлүүлж бууц хаолоо шингээцгээе яа гэсэн өрөөтэй эхлүүлээ. Яг үн тий. За энэ гэгэрлийн ирвүйгээд үнэхээр гоё цуврал нэвтрүүлэг явж байгаа. Одоо 5-р хэсэг. Өмнө яасан бэхэр? Юу нь явж явж арт мөн юм сонгох эрхтэй байхын төлөө тэмцээд байсныг л өмнөх дугаар дээр ер нь ойлгосон. Сонгуулийн эрх гэж ямар чухал болохыг тэрний төлөө 100 мянган хүн амиа алдсныг зөвхөн сонгох эрхийн төлөө. Тий. Ингээд явчихсан. Тэгэхээр 2024 он бол бидрэвч гэсэн адилхан маш чухал жил байгаа. Тэгэхээр нэг юм одоо хамгийн ихэнд гэс урайлчээ. Тий. Сонгох эрх гэж ямар чухал эрх вэ? Тэгэхээр энэ жил сонгуулийн жил учраас манайхан бүгдээрээ очиод сонгуулаад өгчээрэй. Хинт өгч нь эсвэл энэ 17 дахь асуудал. Ерөөсөн тэр бол хувийн хүний эрхийн дурын асуудал. А сонгох эрхтэй байна гэдэг маань хувь хүний асар том баялаг юм а гэдгийг бид нар Францын төвхөн гэгэрл үеэс харж байна тийм ээ. За ингээд нөгөө сонгох эрхтэй болчлаа арт юм. Тэгсэн чинь тэнд нэг эрх барьж исэн хүн эрх мөлөөсөө те энэ сонгох эрхээр намайг авч аяхах гээд байна гэд. Одоо айгаад байна шүү дээ. Тэгээ нэг хорн муу санаатай төлөвлөгөө гаргаж байгаа гэд ингээд зогссон байна. Ингээд зогссон байна. За хэдүүлээ ингээд үргэлжлэе. Төрөгн дугаар дээр бид нэр сонгох эрхтэй болж байгаа. Францад хүний эрхийн тунгаа бичиж байгаа тухай ярьсан. За энэ бүхний чинь ард мэдээж лови зүгээр суугаад байхгүй. Бас өөрөө төлөө жаахан төлөв боловсруулж эхэлж байгаа. Гэхдээ юу анзаардаг вэ гэхлээр зэрэг үнэхээр ингээд тийм ар төмнийхэн эсрэх одоо анх Луи Хаман бурхнаас заагдсан Францын ард төмнийг төлөөлөх Францын ард түмэнд аз жаргал авчрах хэвээр хүм байтал одоо эсрэг ингээд ард төмнийхэн ажиллаад эхэлдэг хүм болцсон. Дараа дараагийн одоо энэ дугааруудаар мөн энэ дугаараар их тодорхой болно. За энд юу болдог вэ гэхлээр зэрэг Мари Антонет гэт хааны хатан байгаа тийм. Европын бус улсуудаас тусламж гуйад эхэлдэг. Бус улсууд гэдэг нь дандаа эргэн тойрон хаанд улсууд байгаа шүү дээ тийм. За жишээ нь Мари Антонитын ах нь Австрийн хаан байсан. Леопольд 2 гэж тийм. За тэгэхэд яасан бэ гэхээр ирж цэрэгээ явуулж Францад дарж тэгэхэд бид хоёрыг чөлөөлж өгөөч тийм. А нөгөө хоёр чинь хүчээр Версалаас аа дэрсэн шүү дээ. Тийм, Парис. Парис тийм. Тэгээ нөгөө чи яг тийм шоронд биш, ордонд байгаа мөртлөө ингээд тойрог дандаа үндэсний гвардын цэргүүд. Тийм ээ. Тэгтээ яг хоригдож байгаа мөртлөө чөлөөтэй бас байж чадахгүй. Тэгээ ер нь бол энэ Францын хувьсгал маш мэдээж игдүцэлтэй хандж байгаа. Аа Леопольд яасан бэ гэхлээр зэрэг эхний үед хариу бичээгүй. Аа Франц Австри хоёр түнжин муутай байсан, өрсөлдөг байсан. Тэгэхээр Леопольд Франц дотроос өөр өөрөөгээ идээд чахан сулрах гэж бодож ирсэн баг тийм. Тэгээ хариу өвчээгүй. За, тэгсэн чинь юу болдог вэ гэхлээр зэрэг 1791 оны 6 сарын 20-ны өглөө хааны төшмөд оронд ороод хаан атныг сэрэх гэсэн. Ордон хоосон болцсон байдаг. Цугтцсан юм уу? Цугтцсан. Байхгүй болцсон байдаг. За, яасан бэ гэсэн чинь энэ төлгөөг баг сар гар хугацаанд бэлдсэн байдаг юм билэ. Хаана? Тий хаан зохтох гэж. За зохтгын тулд эдэч нөгөө сүүх тэргээр явна штэ. Тий. Тэгс чин сүүх тэргээ бэлдүүлэх хэрэгтэй байсан гинэ. Сүүх тэрэг дотор нь юм номны тавиртай байх хэвээр, гарны тавиртай байх хэвээр, ингээд вино хадгалдаг жижигхэн одоо хайрцагтай байх хэвээр, бяслаг хийдэг шургуулгатай байх хэрэгтэй гэж баахан жагсаалт гисэн байна. Тэрийг нь бэлдэж ийнгээр ингээд хугацаа яваад исэн байна. Ямар гээчин тий бас амьдралаас үнэхээр тасарсан. Үнэхээр тасарсан ингээд юм удахгүй. Тэгээд гүн ч одоо ерөнхийдөө амиа аврах гэж зүтгэх гээд байгаа шүү дээ. Гүн хурдан зүтгэх нь үстэй тийм ээ. Тэгс чи ингээд заавал ийм юм дотор явна гинэ. Тэ. Тэгээд альва нэг юм
хитрхи тансагчлал бол бас ингэ жаахан утгагүй цаг дээр ирэхлээр юу болдог гэсэн ингэ харуулж байгаа юм. Энэ сүүх тэрхийг сүлд төгөх нь нэгэд юу гэж нэрлсэн бэ гэхээр мини версал гэсэн ба. Жижигхан версал дотор орж үзэн. Тэгэхээр ямар тансаг зэрэглэсэн үг зүхтэн төрөл. Бүр ингэ хаалга маалгын хээ хуартай те тэр ингэ цонх мохон амар гоё будагтай дээр намтан намтан байх хэвээр гэдэг ингэ баах юм байсан ба. Инээдтэй. За замда эхлээд хаамаа амар хурдтай явж хагаад хойносны юусэн хүмүүс хөөсөн шинж байхгүй болохоор зэрэг замда бугаа тарчтай ярьж эхэлсэн байгаа. За амьдрал ямар байна гэх те. Тэгээд хэрвээ та бүхэн санаж байгаа бол өмнөх дугаард нь зураг дээр гарсан манай Луи 16 чинь маш өндөр нилийн бүдүүн мираалгын багхгүй юу? Аа бас харахад ер нь онцлог шинжтэй юм байх тий. Тэгээ их цагаан байсан гэж байгаа юм тий. Аа тэгээд хүмүүс жаахан бас ингээд анзаараад ганц хоёр нь таньж эхэлсэн гэж байгаа. Зарим хүмүүс нь мэдхгүй тэр үчиг нэг өнөөдөр шиг сошиалд нэр байхгүй. Тэгэд ер нь ихэнх хүн хаана хараагүй байхгүй юу? Тийм ээ. Ихэнх хүн тийч ордонд хаантай яг ингэж нүүр нүрэ хайлтсан хүн л хааны харна өөр харах юмч боломж байхгүй. А тэр хэвлэл мэдээлэлэр бол зург мургын нэг тарахгүй шүү дээ. Зүгээр л нүү нэг бичиг холцсон байгаа юм чи тийм ээ. Тэгэд ганц хоёр хүмүүсээ гадарч эхэлсэн байгаа юм. Ба тэр сүүх төрмөрийг хараад. Тэгээ энтэй холбоотой юу болсон байх хэлэр зэрэг зэрэгцүүлээд хатан хаа маань Австрийн хаанд захиа бичсэн. За битөр ингэж ирж байгаа шүү гэдэг. Тэгсэн чинь Австрийн хаан юу гэсэн бэ гэхээр за тоор хил давчих. Хил давал бид та нарыг хүлээж аваад хамгаалъя тий. Хамгаалъя гэсэн. За үүнтэй холбоотой Австри Францын хил дээр нилит тооны цэргүүд бөөнөр тгэлсэн. Цэргийн хөдөлгөн ажиглаад тгэлсэн. Тэгсэн чинь Францууд амарх гайхаж эхэлсэн. Тэгэж тий. Яасан бэ гэхээр зэрэг өн Авструуд орж иж Францын хавсгалыг дарах гэж нэг нүг хааныг хүлээж авах гэж зэрхүүд гэдэгт мэдэхгүй шүү дээ. Тэгээ энэ мэдээ чинь бас Парис руу хүрч байгаа байхгүй юу? Гэхдээ энэ юу болоод байна? Яагаад бөөн цэрэг энэ гүн бужигналдаад эхлэв гэдэг те? Одоо ингээ холоос харахад бодвол баахан тоос гараал ингээл дуран мурангараа харахлаар чинь зэрэг ингээл морь зорж ихсаал цэрэг мэрж ихсаалт энэ үстэ яг Франц руу дайрах чинь гэд хүмүүс амир айцтай болоод эхэлчихэж байгаа байхгүй юу? Тэгээд явж исэн чинь Варен гэдэг хот байгаа. Одоо өнөөдрийн Люксембургэс их холгүй. Яг тухайн юм Франц Австрийн хилийг тэнд байжсан байгаа. Варенд нэг орон нутгийн худалдаачин Кин Луи 16-г таньсан байгаа юм. Гэхдээ танихтай яасан бэ гэсэн чинь нэг зоосон дээр ингээд цаа чи нэг өөрөөхөө дүрстэй зоос хэрэгэлсэн юм байл гэдэг. Тэгсэн зоосыг навснаа энэ дээр байгаа хүн чинь өөрт чим дүстэй юм бэ гэх те. Тэгээд нэг балцгар юм мираалх нүртэй. Тэнгүүтээ шууд зааж үнсний гвард тэлээд энэ хүмүүсийг энд байлгаж игээд орон нутгийн шүүгч төр очсон байна. Шүүгч нь тэгсэн чинь нэг 1789 оны 5 сарын 5-ны хурал суужсэн хүн байна л да. Тэгээд тэнд суугаад Кин Луи 16 дахь хааныг нэг удаа харсан байна. Тэгээд тэр нь шууд таньсан байна. Тэгэж лээ. За танад ингээд за мэдээ та зүхтэж яваан байна тийм ээ. Ингээд ямар ч нэгэ бараа олгочтойгоо гой ганган цэрэг мэрэггүй тэд чинь энгийн ууц өмссөн өсөг тэрний дотор нь гой болохоос ш гадналхын жаахан ингээд энгийн байдлаар хийгэр ихсэн. Оо тэгсэн чинь Францын хаан баригдангуутай юу гэсэн гэлээ зэрэг. За ер нь ингээд Парисчууд их тийм үүмэн самуунтай байна. Би их нутга Франц орно энэ Австрийн хил дээр байдаг цайзаасаа удирдах ийм төлөвтэй явмаа. Тийм тэгээ бас жаахан ядраад байна аа. Тэгэхээр зэрэг та нар намайг тавиад явуулчихгүй дээ. Ийм ярьсан багс чи хүмүүс яг баг итгэсэн байгаа юм. Тэгээ яг хоо итгэж байж байгаад гинт за ер нь юу болсон бэ? Тэр Австрийн зэргүүдийг хараад хүмүүс холбоо ойлгосон байна. Аа эн чин Австри руугаар зохтох гэдэг юм байна штэ гэд. Тийм үсэн наадах буцаа гэсэн. Парис руу. Тэгэд хааны хөсөг тэр Парис руу буцхад тэр Варенэс 30 мянган хүн дагаа явьчихсан гэж байгаа шүү дээ. Хөсөг тэргийн. Энэ зогтчих вий дээ гэж. Ард түмний тийм зэг дээр аваачичаад ингээ тээ. Зогтно гэж хэлж байгаа. Ард түм ингээд одоо бүөр ингээ. Тэгэд яг энэ дунд тэр Мари Антуанет Луи 16 өөрсдөг тэр аялын нөлөө маш их санаа зовж ирсэн гэж хизээ одоо нэг
галзуу хүн орж ирээд жалтчих юм болоос те. Уур бүхэн талаа гар төмч юу ч хэний мэдэхгүй штэ тийм ээ. За Парист эргэж ирээ юу болсон бэ гэсэн чинь цаадах чинь явахдаа гараараа Францын хувьсгал хэрхэн утгагүй зөөл ямар тэнэг юм болж байгаа Францад ер нь яг ямар ухамсаргүй мангуу арт түмэнгээд баахан биччихэд тэрийг үлдээг явц. Тэрийг үлдээг явц. Ямар тэнэг. Тэгээ тэрийг нь уншаад өөрт нь уншиж өгөөд тэгээ тэр чинь хүмүүс бүр үзе ядтсан байгаас тэг юм шүү дээ. Энэ дээр юу ажиглаж гинвэ гэхлээр зэрэг анх нөгөө Версалийн ордонд 8000 эмэгтэй жагсаад орж ирэхэд хаан чин жаахан дурмчхан Парис руу явдаг та тий. Тэр үед Парисчууд хаандаа эргэд амар хайртай болж исэн байхгүй юу? Бидний таагаад хүрээд ирлээ штэ. Нөгөө Версалийн гоё ордноос буугаад ард түмнийхэн дунд хүрээд ирлээ гэхэд амар их баярлаад гэтэл энэ үйл дээрээ Луи 16 өөрийгөө Францын ард түмний хүн биш. Харин ч эсрэг Францын ард түмний эсрэг хүн гэдгээ нотлоод өгч байгаа байхгүй юу? Энэ харин тийм Монголын яагаад энэ түүхтэй ийм ятлах бид бол манайх нэг сонгуул дээр те нэг устдч хэлж илэрч маш алдартай. Монголын ард хүн бол зүгээр цагаан цаасаа дээр нь юу ч бич болно аа гэд. Тэгээ нөгөө энийг сонгуулийн штаб дээр ярьж байхад нь тэр нь нууц бичлэг болоо задарч илэрч задраа те. Тэгээ ард хүмүүг те энэ миний ард хүмүүс одоо жоох ядруу байна. Яаж энийг гоё өөрчилж хөгжил дэвшлэл хүрэх вэ гэж ярихгүй гаш. Жоох мангардуу байна да. Тэгээ эдгэр мангар эмчин дапаалсан дапаалсан байг. Тэ мэ? Тэ. Бассан. Тэ. Тэ. Дормжилсан байталтай те. Их адилхан багас. Франц хаанч яг тийм бичээд ингээд тэгээ тэрнээс нь болоод энэ чинь брат юм уу? Одоо бүр эргэл буцалтгүй хаана үсгэ байчиж байгаа. Тэгэж штэ. Одоо яг үндэ төвшөө доктор те. Төвшин толго докторт. Хоёулаа нэг юм дээр сараа нэлдэж штэ. Манай арт юм жоох ядруу байгаа нүнэ. Тэ. Мэдлэг босрал те өшөө сайн болох хэрэгтэй мэдчихэ. Гэтэ тэгвэл тэрний төлөө хамтдаа нүцт хэл те. Тэ. Тэгхгүй ингээд дабаалаад идэг. Энэ дэр яг энэ түүхэн дээр чинь бас нөгөө ноёдын тохоо гардаг шүү дээ. Хэрхэн арт түмэнтэйгээ нийлж бас зүтгэж байгаа тийм ээ. Тийм бус байдаг. А гэтэл энэ хаан болон бас нэр бүхий хүмүүс болохоор зэрэг ингээд яг л нөгөө нэг арт түмнийхээ өрснөр бууж ирэхгүй л ингээд яваад байгаа юм. Тэг явсаар явсаар байгаад энэ ч эцсийн юу болж ийн гэдэг ийм аюулыг энэ түүх бас дахин дахин харуулж байгаа юм шиг байгаас тийм. За хаан мань эргээд ирсэн. Тэгээд их орчдын нам одоо үндэсний асемблед энэ одоо хааныг яах вэ? Тэгээд маргаж байгаа. Эн чинь зүхтцсэн. Зүхтаад явахдаа ийм бала бичгэм үлдээг явцсан байна те. Тэгээд хааны төлөө байгаа тэр нэг бачуудын нам болохоор зэрэг хааныг хулгайлцсан байхгүй юу гэдэг. За. Тий. Тэгээд их орчдын нам боддгийн. За яагаад хулгайлаагүй энэ өөр зүхтсэн гэдэг хинж бид бүгд мэдчихэж байгаа гэдэг. Тэгээ бодож байгаа нөхдөд за за яг өнөөдөртөө та нарын хувьсгалаар явчих. Хааныг хулгайлагдсан байна гэж зарлж чи гэдэг төххгүй. Тэгээ хулгайлагдсан байна гэж зарлдаг юм. Тэсээ арт түмний доог болдгоо. Тэгэ шүү дээ. Арт түм мэдчихэдэг байхгүй бас тийм. Юу болсон чи бүгд хараад. Тэгэхээр энэ арт түмний бас мэдлгийг басч болохгүй гэдэг чи энэгээр харагдж байгаа биз. Тэр үед бичиг сачиг өнөөдөр бас хамаагүй удаан тархдаг үед л Францын хаан зүхтцэн байна. Баригдаад эргэж ирлээ. Явахтаа шившгтээ захаа үлдээсэн байна. Бүгдийг ингэж мэдээ суугаад байгаа хөөхгүй тий. За, ингээд Францын хаан эргэлт буцлахгүйгээр ерөнхийдөө арт түмний дайсан болчихж байгаа юм аа. Жаахан байсан боломжоо ингээд өөрөө нцаачж байгаа. Гэхдээ яасан бэ гэхэлэр зэрэг энэ хаан өөрийнхөө арсыг аврах гад гадаадын энэ улсуудтай холбоо байраад тэгээд энэ гадаадын улсуудыг хаан засгуудыг Франц руу дайраач гэж уриалн дуудгэн цаашдын Францын хувьсгал болон Франц улсад асар их тийм хохирол асар их зовлон авчирдгийг хэдүүлээ одоо удахгүй бас энэ нэвтрүүлгээрээ ялцах болно. Одоо зүгээр трийг сонсоос зүрх шимширж штий. Тий. Нэг уваагүй устэрчээс болж арт түмэн зовхон нь одоо. Ерөнхийдөө бол хаан биш тий. Яг ордондоо итгэхгүй болоод сууж яхад үндэсний асемблед ерөөсөө ханараа оролдохгүйсэн байхгүй юу? Аа яг хөө ингээд байж л байг. Тэгэл за яг та одоо нэг хүчгүй болсон хаадууд бас байдэн штэ тийм ээ. За манай яг оны өмнөх болсон 29-ний өдрийн дугаар дээр гардаг штэ. Манай богд хаа маань их мэдлээ өгчөөд тэгтээ
ард түмнийхэн төлөө зүтгэсээр байгаад тэгэд таалдах ёстой. Тийм ээ. Гэнт өөрөөхөн ирэх ашгийг хамгаалаад би ерөөс инги тгий гал ингээл мөнгө төгрөг энд нугаал зүгтж хүүгээл юмэрс болдгоо тийм. 21 онд тийм тангаргийн гэрээ байгуулаад би шашна авчих ёо. Та хэд засгийн ирэх авчгаа. Харин ч өмнө самууныга ингээд идэхгүй ард түмнийн тайван байлгах гэ тийм. Ямар мундаг их орчихсон тийм. Тэгж харьцуулахад манай богд хаан болос мундаг хүн байсан байгаас тийм. Гэгээд байгаа байхгүй тийм. За гэтэл энэ хүн маань ингээд ийм хийчдэг. За энэс болоод гудамжаар тэр хааны дүрстэй амар олон барилга тэр хааны туг мугийг амар ихээр ууж сийчээд сөнөөж эхэлсэн байгаа. Тэр байтхаа нөгөө Мари Антонетийн зургийг хааны нөгөө толгойг нь хааны биендэр тавьж зураа тэгэд их олон янзын зүсэл болсон байгаа. Энээс эхэлж Мари Антонетийг бүр илүү хурцаар үзээ ядаж бүр ард түмэн эхэлж байгаа юм. За ингээд 1791 оны зум байна. Тэр жигтэй ер нь ард түмэн Франц улс таан хэрэгтэй юм уу гэдэг юм. Том улс дайрын мэтгэлцээнд орж байгаа юм. Тэ. Яагад вэ? Луи бол хотлч юм. Чамд итгэхгүй чи бол Франц хүн биш гэж байгаа. Тэ. Чи бол Францын төлөө биш юм бэ. Өөрөө нэг нотолчлоо шүү дээ. Үндэсний ассамблей дээр 650 одоо гомдол нэг ард түмний нэг гомдлыг өчтөг цаасуудыг ярьж ирсэн тэ. 650 ширхэг тим гомдлын жагсаалт ирсэн. За энэ дээр юу гэсэн? Ерөөсөө хааныга шийдэх гэсэн юм. Ямар нэгэн шийдэл байх ёстой гэж байгаа тийм. За энэ дээр юу болсон байх гэхээр зэрэг Кордолиер гээд улс төрийн клуб байгаа. Нөгөө нэг хуучин Кордолиер гээд View Кордолиер гээд санин байсан тийм. Эний чи ард Камид Мулон, Жорж Дантон тэгээд марах тэднэр байсан байна. Эднэр болохоор нийлээд Кордолиер клуб хааныг шийдэх ёстой гэд маш ширүүн тийм сурт ухуулгыг явуулж эхэлсэн. За энэ сурт ухуулга маань 1791 оны 7 сарын 17-нд дээцэгтээ өрөөд одоо өнөөдөр нэг Айфлын цамхаг байдаг энэ талбай шүү дээ тий. Тэд нэг Шамс ду Маркс гэд яг Парисын төв талбай. Энд дээр 60,000 хүн жагсан байгаа. Хаан ширээс буулгаад шийдэг л оноо нь. Яагаад гэвэл энэ бол Францын ард түмний эсрэг гэмт хэрэг үйлслийн нотлохоо мөн гэж. За энийг яасан бэ гэхээр нөгөө Лафайет чинь дунийг ингээ барих гэдэг дээ шүү дээ. Та бүгд санаж байгаа бол шууд бас экстрим зүүн лүү хэд зүүн лүү хазаадгүй хурж ирээд ингэж болохгүй хаанага бид нар шууд ингэж болохгүй гээд энэ жагсаалыг тараах гэж үтсэн байгаа. Тэгс нөгөөдөл чинь тардгүй. Тэгэхээр жагшигч руу буу бутсан байгаа юм. Тэгээд бутардгийн. Тэгээ энэс хойш Лафайетийн нэрүнд маш унаад эхэлдэг юм. Тэгэж шүү. Гүнч уул нь анх бид нартэй бас хааны эсрэг бос тэмчилсэн. Тэгээ одоо хааныгаа ингээд өмөр тэмцэгчнүүд та нар буудаж эхэлж байна гэдэг. Ингээд Лафайетийн нэрэнд асар хутан унж эхэлж байгаа. За энтэй хамт дахиад мянган мянган хааны цэргүүд хааныхаа постыг хайж эхэлж байгаа бас. Тэгээ хааны одоо хэдүүлээ эргээд санавал хааны цэргүүд чи ингээд багсаал байгаа. Тэгтээ бүр алга болоогүй. Тэ. Анх Бастилд 70 зэрэг та хэд бол санджаг бол тэ. Хааныхан албыг хаяад ард түмний нэгдэг. Одоо л тэрнээс хойш хэд хэд удаа айдаг. Ингээ багвар хаяал яваад байгаа. Дахиад энэ дэр мянган мянган зэрэг хайж байгаа. Тэгээ хааны нэг он дэмжиж ингээ бүр багсаал яваад байгаа шээ, тийм ээ. За, 1700 энэний дараа одоо 2 сарын дараа буюу 9 сарын 3-нд 1791 оны 9 сарын 3-нд Францын өнцөө хууль анх удаага бүрэн ихээр бичигдэж байгаа юм. За энэ үндсүүл дахиж 16 удаа бичигддэг. За яг Францын хувьсгалын дундуур 3 удаа дахиж бичигддэг. Жаахан засвар ороод шинжлээд. За Наполеон Бонапарт үед дахиад 3 удаа бичигддэг тий. За 1958 онд хамгийн сүүлчийн удаа чи одоо хэдэн жилийн өгсөв тий. Сайхан жилийн юм тий. Энэ бас хамгийн сүүлийн шинэ хөлбөрөөр бас дахиад бичигдсэн. За ингээд хаан маань үндэсний ассамблейг толгойлж байгаа энэ удирдлагчтай зөвсөлж байгаад за би танаа үндсэн хуулийг чинь зөвшөөрье хэрвээ намаа эргээд яг хааны минь бас энэ хуучны их юмд мэдэж олдохгүй ч гэсэн нэр хүндийн сэргээж өгөөе гэдэг юм. Нэр хүндийг минь сэргээж өгөөч ээ гэдэг. Тэгэхээр нөгөөдөл чинь зөвшөөрөө за тэгээ хаан таа гэдэг юм. Нөгөөдөл чинь нөгөө хаанаараа бас үнцөөлө зөвшөөрөх гэдэг нь шүү дээ. Тэгээ хаан үнцөөлийн зөвшөөрөд хүлээн авдгийн.
Тэгсэн мөртлөө хаан ч зөксөө зайгүйл нөгөө нэг гадгшаага юм бичээл байдаг байхгүй юу? Энэ Францтыг нөгөө Австрал руу бичээл энэ ирээд энэ Франц авчирч дараад өгөөч, алаад өгөөч гэдэг тийм ээ. Би буцаад тий хэмжээг өргөжтэй хаан болох гээд шүү. Хаан болох гээд байна гэдэг тий. Ирэх юм ба санагалзаад байна. Санагалзаад байна тий. Нэг талаараа энэ үн чи буруут харахгүй. Уу яах вэ? Тэгээд их юм ба алдсан юм чи хуучин тэрэг олмоор нь. А тэгтээ нөгөө талаараа энэ чи цаг уу хийж байгаа мэдрэх хэрэгтэй байхгүй. Тийм шүү. Хамгийн буруу юм нь ард түмнээ мэдрэхгүй яваад байгаа байхгүй. Яг үнэ. Ард түмнээ мэдрэх гэдэг чи энэ тат хамгийн чухал юм болоод байгаа юм тий. Ард түмнээ мэдрэх гэдэг нь ерөөсөө ард түмний зовлонг л ойлгох. Тийм шүү. Тэгээд түрүүн Волтер ба Робеспьер хоёр хоёулаа хэлсэн байдаг шүү дээ тий. Та их юмтай байж болно. Тэгтээ та ард түмний зовлон бас хуваалцах хэрэгтэй. Ард түмний зовлон хуваалцахгүй чиж эрх ямба эдлээд үйж болохгүй гэдэг. Тийм яриад байдаг. За тэгээд хаа маань ингээд өөрийнхөө эрх мэдлийнөө яваал байгаа юм. За энэ үед биш үү? Францын иргэн тойрон юу болж исэн? Гадаад улсууд ямар реакц үзүүлж ирснийг хэдүүлээ бас тавчхан дуртахын зүг болов. За тэгээ яг тэр их дуртаас өмнө би хамтаа танилцуулъя. За өнөөдрийн нэвтрүүлгийн хамтран ажиллагч бас их чухал газар байна. Энэ Занга Актим гэдэг газар хэвгүй. За яадаг газар вэ чинь? За энэ болохоор онлайн сургалцтай. Ерөөсөө яах вэ гэхээр одоо хэдүүлээ төсөөлье л да. За нэг хөвсгөл аймаг ч юм уу те. За бол аймагт өөр хаан ч гэдэг. Ингээд нэг хүүхэд юм сурмаар шүү дээ. Англи хэл ч юм уу. Эсвэл Excel дээр те ингээд хэрхэн ажилладаг вэ гэдэг. Заавал хүүхэд гэлтгүй залуучууд үйж болно. Тэ бүр ямар ч нас юм бийж бол юм сурах гэхээр нэг дамжаанд явах гэхээр бас ингэдэг нэг зав зайн болдгоо эсвэл мөнгө төгрөнд болдгоо гэж болно. Тэгэхэд энийг онлайнаар сурах боломжтой байхгүй. Гэхдээ шууд интернет хэрэг. Үнэгүй. Гэрээсээ. Үнэгүй. Тэгэ дээр нь үнэгүй. Тий. Вау. Ийм чухал. 150 гаруй сургалт байгаа. Аха. Ян зүрийн сургалт. Одоо гадаад хэлний, хувь хүний хөгжлийн, ажлын байрны ур чадвар юм ч юм уу те. Ингээд мэдлэг бацдах ингээд өөрөө тэгээд ингээд сурчаад тэрийг чадвараа сайжруулах. Үгүй тест өгж мө болно. Аа, тесттэй. Тестэл чинь бас. Бас атлагын материалтай. Тий. Баахан асуулттай. Яг үнэ. Өө тэгэхээр би одоо чинь Excel-ийн сургалтанд сумаар бол заавал багшийн дээр очоод нэг газар очоод сарын 4-500 мянган төгрөг төлөөд автобусаар төгжиж очоод тэг ямар ч чадлахгүй. Аа, тэгээ эргэж ирээд ерөөс энэ бүх үртгэж ингээд 0 тэг болгочихчих шүү дээ. Ер нь харин тий. Монгол улсад ингээд мэдлэг босрал олж авах, мэдээлэлтэй байх үртэг өндөр байгаа. Тий. Тий, энийг л багсгаад байгаа. Бүр ер нь энэ Зангагийн хийгээд байгаа зүйлүүд Занга цигмэн, Занга аудио, Занга одоо актив, Занга ТВ. Энэ болгоныг тэг болгох гэж л одоо оролдоод байгаа. Ийм гоё хамт олон байгаа ер нь. За тэгээ та бүхэн дэлгэрэнгүй мэдээлэл авахын хүсэл 8057 тэг 22 гэдэг дугаараа. За. За ингээд хамтран ажиллаж байгаа. Занга актимийнханд баярлалаа. Баярлалаа Занга актив. Бас нөгөө тэр актимд энэ мэдлэгээ үнгүү түгэж байгаа энэ багш нарт бүр их баярлалаа. Тий. Тий. Энэ бас Монголын арт түмэнд энэ олон мэдлэг, энэ олон ур чадварыг ингэж түгээхийн төлөө ажиллаж байгаа их олон багш нар байгаа. Тий. За. За гадаад орнууд ямар байр суурьтай вэ? За гадаад орнууд. За англиэс эхлэе. Англичин өөрөө яг тэр үед за багцаг нэг 100 жилийн өмн юм байна. 1700 буюу 1730 оны үед Кинг Чарлз бүр Чарл одоо хааныхаа толгой авчихсан. Тий. 2-3 хувьсгал хийцэн. 1649-аас 1660 онд хаангу байсан. Тэгээ дотроо бас ингэж бужигнсныхаа үр дүнд одоо үндсэн хуульд хаан засаглалтаа болсон. Үндсэн хуульд хаан засаглал юу хэлж ийнө гэхлээр зэрэг парламент хаан хоёр хүчээ хувааж зэрэг оршоод байгааг л одоо хэлээд байгаа тийм. За гэхдээ одоо Английн тэр House of Commons буюу одоо англич нэг хоёр нөгөө парламент танхимтай тийм. Дээд доод гэдэг тийм ээ. Доод танхим нь болохоор зэрэг хэдий ард түмний танхим гэдэг нэртэй ч гэсэн яг ард түмэн тэрэнд ортгох бүгд мэдж байгаа. Ерөнхийдөө бас нэг нэлийн бачууд араас уучихсан тийм ээ. Энийг яаж мэдсэн бэ гэхээр Америкийн хувьсгал энэ Английн дотдын бүгдийг нь харуулсан. Тийм. Америк чинь дандаа нөгөө хаангу байжгаад дандаа ажил хийдэг өөр өөрийн амьдрал босоод тийм ажилсаг хүмүүс очсон. Тэгээд эдгээр чинь босоод Англиг ялаачих واخхой. Тийм. Тэгээд яасан бэ гэхээр зэрэг Францын хувьсгал энэ бас энэ Английн жаахан хэцүү энэ цаг дээр нь дараад англичуудад ийм зүүний хит хэвсэ үзэлтэй хүмүүсийг гаргаж ирээд тэд нар бас чөлөөтэй санал болоо илэрхийлээд эхэлсэн байгаа. Тэгэж дээ нэрэ.
Тэг энд нь Английн одоо тэр их бачсан хүмүүс дургуутч эхэлжсэн. За энэний эсрэг нэг мундаг хүн битсэн баг. Эдмунд Бёрк гэдэг мундаг философч байгаа. За энэ хүн бол юу гэж үтсэн бэ гэхээр зэрэг өөрөө яг Аристотелийн философийн ухтгууны концепцийг дагдаг хүн байсан байгаа. Тэ? А Бастилийн уналтанд маш дургу байсан. За энэ хүний бол орчин үеийн консерватив намын консерватив философийн эцэг гэж үздэг. Тэ? Тэгэхээр одоо Америкч англич өөрөө консерватив үзэлтэй гэж боддог хүн бол ерөөсөө эндээс гаралтай. Энэ хүн бол хуучин сүг үзлийг дэмждэг байсан. А өөрийнхөө Францын хувьсгалын талаарх эргцүүлүүд гэдэг номоор энэ Францын хувьсгал болж байгаа бүх юмыг шүүмжлээд энэ нь 20,000% хэвлэгдэж тархагдсан байна. Энэ бол баг тоо шилтэй. Гэхдээ нөгөө чи нөгөө Лефи Вилажвас гэдэг энэ тосгоны мэдээ сонир бол 250,000 байсан шүү дээ. Гэхдээ энэ их сонир энэ 20,000-ыг ямар хүмүүс авсан гэдэг дандаа баячууд хаадад авсан байна. Хоорондоо овооч. Тэгэд баячуудын хооронд их нэр үнд гарсан. Хаадад байна. Маш зүв юм бич. Ухаантай юм байна. Тэгээд нөхөр юу гэж бичсэн бэ гэсэн чинь засгийн газар улс төр засаглал гэдэг бол өгсөн ба амьд хүмүүсийн хоорондох гэрээ байхгүй юу да. Тэгэхээр нөгөө хаан нөхөл энэ хаан юу загсан бэ? Энийг л үлдсэн хүмүүс нь өргөжүүлэх ёстой. Тийм болохоор нөгөө бүх хуучинсаг юмыг философийг бид нар дах ёстой. Хуучны уламжлалаа бид нар алдахгүй байх ёстой гэдэг тал руу жаахан хэвийцэн. Ингээд консерватив буюу нөгөө уламжлал ухаан гэдэг чинь эндээс одоо гарч иж байгаа байхгүй юу? Тэгэхээр зэрэг уламжлал дамгаалах ёстой, инновац байх хэрэггүй, тий? Хаан засалтай байх ёстой, бүгд нэгт гол дэмий. А шид шатараал байх ёстой. Тэгших дэмий гэсэн юм үстэй. За яг энэний араас нь Томас Пэйн орж ирж байгаа. Томас Пэйн ч Английн философч байхгүй юу? За Эдмунд Бёркт зэрэгцээд Эдмунд Бёрк бол одоо Английн энэ засаглалын зөв, Францын энэ хувьсгал бол буруу гэж хэлдэг шүү дээ, тийм ээ. А Томас Пэйн гэж бас мундаг Английн философч, Англид амьдарч исэн хүн бичсэн байгаа юм. Өөрийнх нь философик. Энэ хүн яагаад мундаг хүн гэхээр зэрэг Common Sense буюу орчуулбал эрүүл ухаан гэдэг ном бичээд 1770 оны ихэр Америкт. Тэгээ энэ ном нь төмөр авсан юм шиг тархаад тэгээ энэ номн дээр үнсэж Америкийн хувьсгал гарч ирчихсэн бас ийм түүхтэй. Америкийн хувьсгалд асар гүн оролцоотой байсан. Тэгээ энэ хүн маань Эренбург бичсэн номыг хараад хүний эрх гэдэг ном бичсэн байна 1791 онд. Тэгсэн чинь энэ ном нь хэдэн хувь хэвлэгдэж тархагдсан гэж 250,000%. Яа. Тэ. Бүх англ бүх францаас тархаж байгаа байхгүй. Энэ номонд Францын хувьсгалын хэрхэн зөв болохыг магтаад тэгээд засгийн газар засаглал бол яг өнөөдөр амьдарч байгаа ард түмнийхээ аз жаргалын төлөө явах ёстой. Өгсөн хүмүүстэй байгуулсан гэрээ биш юм аа гэдгийг тодорхойгоор хэлсэн баг. Тийм. Эдинбургч болохоор өгсөн хүмүүстэй байгуулсан гэрээ гэд гэрээ гэдэг ааштай тий. За тэгээд Эдинбургийн хэлсэн бүх юмний юм эсэг хэлж байгаа тий. Шинжлэл хэрэгтэй. Тэгш ирэх хэрэгтэй тий ард түм бол засгийн газар бол ард түмний төлөө юм аа хаадын төлөө биш тий манай нэг чухал юм нь маш энгийн үгээр бичдэг байсан байгаа нөгөө философч гэхлээрэл хитрхи өөрийгөө таваалгаал гүн гүнзгий утга яруу найрал оролт зүгээр л ерөөсөө өдр тутмын хүний хэрэглээний өгнүүдээр л ерөөсөө бүх номоо бичдэг тэгээд ард түм их хүссэн байдаг юм байлээ тий миний нэг бүр олон жилийн юм боддог бодолтой хайлах юм. Би философ гэдэг үгийг монголчууд гүн ухаан гэж нэрлэх нэг жоохон дими гэж боддог. Тий. Тий, энгийн гоё ухаан гэдэг. Тий, амьдрах ухаан ч юм уу. Эргцүүл. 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 Тий. Тий. Ерөөсөө л эргцүүл өдөр тутмын. Яг үн. Тий, эргцүүл. Тий. Сократ хэлсэн байдаг шүү дээ. Эргцүүлээгүй бодоогүй амьдрал бол амьдрал биш ээ гэж. Зүгээр хүн бодож явах хэрэгтэй. Энэгээр бид нар амтнаас ялгаад байхгүй юу? Тий. Зүгээр л автоматар амьдрал яваад дуусах юм бол яг л нэг амтны луга адил гэсэн санаа шүү дээ. Хэлээ эргцүүлж гэж тань. За Томас Пэйни философ хэтэрхий хүчтэй газар авсан тул Английн засгийн газар түүнийг хорж байхыг тушаасан. Тэ манай яд гэж Францаар зүгтдэг юм. Ямар сэний? Франц зүгтээд Францч яд гэж хүлээж аваад Францын хүндэд иргэн болгож өргөмжлөв. Тэгэж тэгэж. Аюултай байгаа сте тэ.
зөвхөн л бодол санаа философи бихийнхэн хүчээр энэ чинь. Тий. Тий, мундаг багац. Бүгд удаа ард түмний баатар болж. Тий. Өөр үндэсний. Өөр үндэсний тийм ээ. Америкийн баатар болчихж байгаа. Францын баатар болчихж байгаа. Гагцгүй их нутаг дээр нь тухайн үеийн нөгөө дарангуул хүчтэй байгаа болохоор зэрэг бас явдаг. Тэр биш Англи ард хүмүүс бол дуртай л байгаа шүү. Дуртай байгаа тийм. Язгууртнууд дургуул. Язгууртнууд. Гэхдээ тэдний хүч бол бас хүчтэй байгаа болохоор энэ чинь дэлгэрлэхгүй байхгүй юу? Тий. За, Томас Пэйнийг нэг мундаг эдийн засгч философч хүндэлсэн байт тэр Джон Адамс. Бүх юм нь уншаад ста 100% санал хэлж ийн гэдэг. Тэгэхээр энэ хүний санаа бол угаасаа төвхөнд хэрхэн хөндлөгдсөн, хүлийн зөвшөгдсөн байж байгаа нь бас харагдаж байгаа өнгөөр тийм ээ. За, Англид энэ Томас Пэйний санааг бас нэг улс төрийн бүлэглэл өвлөж аваад ер нь дэлгэрүүлээд өөрсдөө British Club буюу одоо Британичуудын клубг нэрлэлсэн тийм. Тэгс чи мэдээч эдгэр чинь бас суух газар байхгүй нөгөө засан газар байж гэдэг. Эдгэр яадаг гэж бүгд Франц руу цотдөг. Тэгээ бүгд Парист ирээд суучдаг. Тэгэд Парисын яг одоо энэ нөгөө хувьсгалын хөдөлгөөн яг оролцоод зэрэггүй л дээ дундах. Тэгээ энийт байгаац тийм. За, энэ үйл явдал ба штэ. Бусд Европын орнууд руу таахдаг. За, одоо би та бүхэнд яагаад Францын хувьсгалыг дэлхийн хамгийн чухал хувьсгал гэж нэрлэдэг вэ гэдгийг ярьж өгье. Яагаад гэвэл энэ бол зөвхөн Францад болсон юм биш. Францын хувьсгалаас болоод Францын иргэн тойронд байсан улсуудад энэ хөдөлгөөн тархаж эхэлдэг. Аа. Швейцарт, тэ? Өнөөдрийн Швейцарт. За, Голландд, тэ? За, тэр үеийн одоо Бельги улсад. За, Англиг бид нар ярьсан тийм ээ. За, Америкуудыг бид нар мэдчихэв. Эднэл бүгд тараад эхэлж байгаа. Тэгсэн Швейцар, Голланд, Бельги гэд одоо нөгөө бас Австри, Унгарын жижиг жижиг сажууд улсууд байгаа шүү дээ тэр үе чинь тийм ээ. Одоо нэг шиг нэг Германд бүгд нэгдэгүү байгаа. Эднэт хувьсгал болсон чинь хувьсгалчт нь бүгд дарагддаг байхгүй юу? Хаан нь. Аа. Дарчдаг. Тий. Харигс хэрэгсэл. Харигслаар ер нь дарддаг байхгүй юу? Аа, тэгсэн чинь хувьсгалын манлайлагчид бүгд хаачдаг хөө. Франц. Франц руу зохтож очихдаг байхгүй юу? Тэгээ Францын хувьсгал чинь зөвхөн Францын хувьсгал биш болчих жоох байхгүй юу? Ерөөсөө ингээд олон улсын харилцаа болчих жоо. Энэ гэгэрлийн ирүү үе бол зөвхөн Францыг гэгэрүүлээд амш. Дэлхийн ертөнцийг гэгэрүүлж шүү дээ. Тэхий ингээд Европын барууны бүх ингээд орнуудаа нөлөөлөлт эхэлж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ ч нэг гэгэрлийн үе гэдэг эргээд тийм. Тэгээд энэ дандаа нэг мундаг философич хөйлч байгаа. Тэгэхээр зэрэг энэ философичтэй авчирсан энэ философ маш донслоготой замаар явж маш хүн хүнд цагийг туулдаг. Энэ болохоор яагаад очно вэ гэхлээр зэрэг энэ ч одоо нэг олон улсуудын олцсон тоглоом болоо хойгчж байгаа хэрэг. Зөвхөн хэдэн Францууд бие биендээ таарахгүй болохоор муутацад байгаа юм биш. Гаднаас маш их нөлөөлөлд ороод ирж байгаа юм. За, Франц руу улс улсын нөгөө нэг хувьсгалчид зугатаад өөр өөртэйгээ хаанаас зугатаад ороод ирч байна. За, амар инээтэн болдог нь Францаас амар хүмүүс дөрөвдөг. Хин дөрвсөн? Язгууртнууд. Язгууртнууд. Язгууртнууд ба сүмийнхэн. Тийм ээ. 160 мянган хүн дөрвж байгаа юм. Тийм их хүн. Тэ хэдэн 100 мянгаараа дөрвж байгаа байхгүй юу? Манай хоёр аймгийн хүмүүс биш үү? Тий. Тэгээд эн чинь ерөөсөө бараг л тэр үедээ одоо хэдүүлээ тооцоо ёо л дээ Франц чи 28 сая хүн амтай байсан тийм ээ. Тэгэхээр бараг нөгөө энэ баячуу чи 28 сая чинь 1% нь 280,000. 280,000 тий. Тэгээд хэдүүлээ нөгөө 2% нь л энэ баячуудыг ба сүмийнхэн төлөөлдөг 98% нь ингээд ард түмэн гэж хэвчээ. Эдгэр чинь талан зутчих жоохгүй. Тийм биш. Эх орон хаяа зутчих жоохгүй тий. За, тэгэхээр зэрэг эдэр маань нөгөө нэг Прус, Австри, Англи руу очиод тэгээд ингээд Францыг ингээд таанар дайрад өгөөч гэд. Яг л үе 16-атай адилхан юмнууд. Тэгэж штэ. Эдэр устгаад өгөөч гэдэг байхгүй. Одоо Францын ард түмэнд ямар их тий. Аюул занал учирж байна тий. Учирж эхэлж байгаа байхгүй. Тийм штэ. Тэгэнгүүт жишээ нь штэ. Оросын их хатан Катрин Францын баячууд руу үл ойлгомжгүй санхүүгийн тусламжууд явуулсан баг. Тэг ямар зоригтой юм бэ гэсэн чинь үгүй зүгээр л Францчууд хоорондоо байлдаг. Тэгэд Европчууд хоорондоо байлдаг наагараа гэсэн тийм л зоригтой. Тэг Европчууд байлдаг хэнд ашигтай гэсэн чинь Оросууд Польшиг эцэс гэдсэн байхгүй юу?
Тэгээ Оросд Польшиг эзэлчлэр наа нэг Австрал Пруссийнх нь бас ингээд барьцгаад байдаг. Тэгээд ингээд тэндэн дай өрнүүлэх гэж. Чи энэ ийм зорилготой ингээд Францын доктор бүр ингээд өөмийн самууны дигдэгэд байсан байгаа юм тийм. За, Луигийн хоёр дүү нь Прусс ба Австрид амьдарч ирсэн. Тэр хоёр бас энэ Франц руу дайрыг гэдэг асар их сурталхуулга хийсэн байгаа. За, тэгээд 2 сарын дараа нөө хааман баригдсан шүү дээ. Баригдаад Парист очсон шүү дээ, тийм. 2 сарын дараа энэ ятгалгааны үр дүнд, Луигийн 2 дүү ятгалгааны үр дүнд Австрийн хаан Филницийн тунхаг гээд анхааруулга Францчууд руу явуулсан ба. Энэ анхааруулга юу гэсэн байсан бэ гэхлээр зэрэг хэрэв Францын язгууртнуудад ямар нэгэн аюул тулгарх юм бол бид нэр Франц руу дайрна гэсэн. Энд бол ингээд Франц арт түмнийг гүн чи арт түмэн чи өнөөдөр зовж тий хатаад өнсөөд чи юу та нартаа мантаа байж ах чинь энийг тэтэ тэргүй тесэрч хаарахч хагатлаа идэж уудсан баячуудыг одоо хохроож хөнөөвөл биднийг алан ч гинүүд юу болоод байгаа юм аа гэж бодсна. Асар их буцалтан бохимдлыг нүргэж байгаа хгүй юу? Ямар нэр амир юм тий. Нэг гүнхтэй бас. Тий. Ер нь энэ арт түмэн тэр Франц ард түмнийг ингээд бодохоор тэдний зөв штэ болно. Тийм штэ. Өөрсдөө төлөөлөө амьдрах гэж штэ. Тэд нар ерөөсө бусдын эрхэнд хаалдаг аахгүй. Би Австрийн хаанд ямар амтай. Тийм. Би сайхан амьдрах эрхтэй. Би ингээд тэгш эрхтэй төрсөн. Би зүгээр хүүхдээ л хооллоо. Би талхаал эдээ л та. Би өөр та нар юмаа эдээ штэ. Би та нарын хоолноос хаваахгүй штэ. Гэтэл тэр эрхнийхэн дундуур нь орж ирээд ингээд Австрийн ханаас юм занлах хийсэн юм явж байгаа аахгүй. За, эхэндээ энэ хоёр юу гэж бодсон бөгөөд ийм занлах хийсэн бичиг явуулчих. Тэгээд эдгээр айгаад болчихно. Угасаа хоолдоо өмнө самуутай байгаа. Тэгээд Австрал Пруссийн хоёр хоёлаа нэг тайнд явах гэсэн бодлого байсан ба. Бичгээ явуулаад орхичих. Тэгсэн чинь 1791 оны 10 дугаар сард шинэ үндэсний ассамблей 745 гишүүнээ дахиад шинээр сонгож байгаа юм. Тийм. За, энэ долоор дандаа шинэ хүмүүс сонгогдсон. Язгууртнуудаас нэг ч хүн дахиж сонгодог. Нүүдч нөө талах тарах гэд бүлгүүдг шээ. Тэгээд тэрнээс хойш ингээд тэр үнд нь байхгүй болоод тагч сонгодгоо. За, шин сонгоцсон гişүүд дотроос 1791 оны сүүлээр 1792 оны ихэр энэ Австрал Пруссийн бидний алан хятан дайрна гэж айлгаж байна. Юу нэтэртэй байлтыгэд ундаг. Зарим гişүүд нь бүгдээр биш. За, энэс үүсэд энэ Францын шинэ парламент чинь дотроо хаграад бутраад эхэлдэг. Тэгээ бас дотроо нэг чинь зарим нь айгуул олон танилын шугамаараа нөгөө Австртай холбоотой, зарим нь энтэй холбоотой ингээл юм хүмүүд байгаа шүү дээ. Гэл эдгээр чи өөртөө ингэж тогтоож ядж итл гаднаас ингээд нүдэд онж байгаа байхгүй та нар ингэн дэг нэгээ тэ. За, австрчуудаа байлдна гэсэн энэ хөлгөөнөд толгоолоод Жак Пьер Брюссо гэд бас мундаг юм философч, бас русын философт уншдаг. За, тэгээд Франц эх орнч гэдэг сонныг өдөр тутам нийтэлдэг байсан энэ хүн толгоолоод ирсэн. За, энэ хүн хаан амьдарч ирсэн байх хэлэр зэрэг Жерондан боيو одоо Жерондин гэдэг Парисын дүүрэгт амьдарч ирсэн. Тэгээд эдний клубыг юу гэж нэрлэдэг болсон бэ? Жерондинууд. А тийм. Жирэндэн нэг клуб гээд нэрлээд ирсэн тийм. Аа, дүүргийн нэр юм аа тийм. Дүүргийн нэр тийм, дүүргийн нэр. Нөгөө Жакобч учраас сүмийн нэр тийм. Тэгээд ерөнхийдөө нөгөө өөр өөрсдийнхөө амьдарч исэн иргэн тойрны ямиг л ингээл тэр нөгөө нутгийнхын нэрээрээ өөрсөн клубүүдийн нэлээ яваад байгаа тийм. Тэрээ та бүхэн санджил бас Кордельегийн клуб гэж байгаа. Тэр чинь нөгөө Кордельее дүүргийн бас клуб байхгүй юу? Тийм. За, Брюссо яасан бэ гэхлээр зэрэг энэ яг тэр үед нөө Парист амар их олон орны хувьсгалч цугалсан байсан болохоор зэрэг энэ олон орны хувьсгалчтай уулзсаар хагаад ер нь энэ хаадууд ч бүгд Францын эсрэг босож энэ Францын хувьсгалыг дарах гээд байна тий гэдэг амар их айцтай байсан. Тийм болохоор бид нэр өрсөд эднэрт бид нар байлд чадна гэдгийг харуулах хэрэгтэй. Яагад вэ бид нар тэдний эрхийг хүлээгээд байж болохгүй гэд. Тэгэхээр бид нар байлд ихсэн байгаа юм. За, энэ дунд их сонирхолтой юм болсон. Нөгөө нэг Робеспьер, Дантон гэдэг ингээд Максимилиан гэдэг бас нөгөө Жакобин клубуд ч байгаа шээ тий. Эднэр болохоор дан хийгээд хэрэггүй гэд маргад ихсэн. Яагаад вэ гэхэлэр зэрэг нэгт манай хайрам ингэж замбрааг уу байна. Тий.
ямар ч нөгөө нэг хааны үед байсан бүх тогтцоос алдсан одоо яг юу болохыг мэдэхгүйгээд. А хоёрт болохоор зэрэг манай хувьсгал хитрхи залуу балчир байна. Тий. Бид нар энэ дайнд ялагдвал одоо үнэхээр Францын хувьсгал ингээл бутарна гэдэг амар их айцтай байсан. Тий, нөгөө хувьсгал маань ямар ч үр дүнгүй болчихно гэдэг. Тий. А тэгээд Робеспьер бас юу ярьжсэн бэ гэхэлэр зэрэг Францын дайснууд гадаа биш Францын дотор байгаа. Эднэр дээр бид нэр төвлөрөх ёстой. А хэрвээ бид нар дайнд явбал Францын ард иргэд хувьсгалын мартаад дайнаас юу төрдгөө ихлээр зэрэг дандаа нэг том генерал төрөөд тэр генерал нь манай энэ хувьсгалыг устгаад өөрөө хаан ширээ суучна гэдгийг номлоод байсан баг. Наад хүн чинь Нострадамус юм шиг. Харин тийм богоц. Тий. Сонин богоц. Ирээдүйд юу болохыг мэдэх юм шүү дээ. Манайх. Одоо бид нар дараа дараагийн дугаар дээр эдгээр ярина. Гэхдээ Робеспьер та бүхний бодож байгаа хүнийг бодоагүй Лафаэтийг бодож ирсэн байхгүй. Лафаэт тэр үед амар хүчтэй генерал байсан. Тэгээд үндэсний гвардын дарга. Тэгээд цаа чинь жаа ар төмөндөө нөгөө нэг жаа нэрмтэй муу болсон ингээ хараа суугаад байгаа шүү дээ. За эдгээр энэ философч таашаа ирэх нөө. Тэгээд яг хэцгэнд харуулна. За ингээд болж байгаа Лафаэтис айгаад Францын эсрэг хөдөлчих бах. Ард түмний эсрэг хөдөлчихнэ. Дайны эсрэг байгаа юм тий. За тэгээ ингээ байж исэн чинь 1792 оны 2 сард саний болж байгаа үйл явдал чинь 1791 оны сүүлэр тий. 2 сард Австри Прус Альби ёсоор дайн зарлана. Дайн зарлах хамтралдаг. Хамтраад Францын эсрэг хөдлөнө гэдгээ мэддэг. Шууд дайнаа зарлаагүй. Энд чи энэ хоёр чи хоорондоо бас байлдаж исэн шүү дээ. Хамтар нэгдэг чи яах гэж хамтарч байгаа нь ойлгомжтой болчих жоохгүй юу? Франц эсрэг бас чинь гэдэг тийм. Тэгсэн чи нөгөө нэг Леопольд 2 буюу Мари Антуанеттийн ах чинь зөвөр ингээд айлах төдий юм бодож исэн бол гинт өгцөн. Өвчний улмаас. Тэгс түүний хүү Францис 2-гийн 24 настай. Энэ юу ч үзээгүй дайн амир гоё штэ гэд тийм боддог байсан гэх юм байна. Тэгэд яг энэ игдэхтэй мөчтэй хэрэг пүү ястэ энэ боломжийг алдаж болохгүй гэд алга авсраад дайн мутдаг. Тэгэд энэ дээр бас нэг зөв юм юу болдог гэхээр Мари Антуанет Австрич чудлаа юу гэж утсан бэ гэхээр зэрэг энэ Парист байгаа цөөхөн хүмүүс үүмэн самууны дигдэг гэдэг. А Францчуудын ихэнх нь Австричууд хайртай. Та нэг ороод ирэнгүүт манай тариачт бүгд ханыг дэмждэг гэдгийг хүлээж зөвшөөрөөд та нарыг нээлттэй гараа хүлээж авах болно гэж амар их ухал суртал оо ятгалга явасан байгаа тийм. Тийм энэ Мари Антуанет бол ер нь ингээд дуусан туслаа л ерөөсө Франц ард түмнийг хорлосоор байгаа л дууссан багхгүй юу. Тийм. Гэхдээ яг та оо нөгөө талаасаа нөгөө нэг хатаа ам болохоор зэрэг нэг өөрөө нөгөө нэг тортгэл оо бодоод байгаа шүү дээ тийм. Язгуур их нөгөө өөрийнх нь тасцсан амьдралыг л эргүүлж авахгүй мөрөөдөд байгаа. Яг нь. За Мари Антуанетийн ятгалганд бүрэн итгэсэн Австрийн нөгөө залуу хаан чинь оо энэ бол ерөөсөө юуч биш болох юм байна оо. Ер нь баг ингээд л Франц эзэлчих юм байна ухааны юм бодоод австричууд гэхдээ 50,000 цэрэг Францын хил дээр авчирдаг. За. Австричууд 1792 оны 4 сарын 12-нд тийм 50,000 цэрэг авчираад 8 хоногийн дараа Парист энэ мэдээ хүрдэг. Тэгэнгүүт шууд Францчууд шууд Австри дайн зарладаг. Энэ хэцүү үед үү? Тий. Энэ хэцүү үед. Тэг яаж ийм ихлэр зэрэг бид нар сүрч дайн залахгүй бол болохгүй бид нар хүлээгээ суужиж болохгүй гэд. Тэгээд яг энэ их үүмэн самын үед тийм ээ. Робеспьер би анхааралтай байсан аймч юм байгаа. Ийм бүх юм ийм байгаа. Яаж бид энэ дайх юм бэ? Тэгээд энийгээ үл тоогоод Францчууд дайн зарладаг. Тэгээд цаашаага байлтахар болдог. За, үнэхээр ихдэгтэй үед ирлээ тий. Тэглээ. За ингээд философи хүн төрөлхтний түүх нэвтрүүлгийн гэгээрлийн үед 5 дугаар хэсэг болгоо. Үүнхүү ийхүү өндөрлж байна. Үнэхээр сонирхолтой энэ философик болон хүн төрөлхтний түүхийг хооронд нь тий ямар уялдаа холбоотой гэдгийг бид нарт ойлгуулж өгч байгаа доктор төвшинлог танд үнэхээр их баярлаа. За баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр уулзъя. Удахгүй уулзцгаая үзэгчтэй.